талцуулна. Дундаа жанцсан гишүүнийг урьж байна. За өглөөний минь дэвшүүлээ. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Исп Ямзогт нарын 13 гишүүнээс хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг боловсруулан 2020 оны 4-р сарын 8-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн билээ. Монгол улсын их хурлаас 2019 оны 11-р сарын 14-ны өдөр Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг баталсан. Уг нэмэлт өөрчлөлтөөр үндсэн хуулийн 6-р зүйлийн 6-гийн 2-р хэсэгт байгалийн байлгыг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн бодлогод тулгуурлаж гэж 25-р зүйлийн 25-ын 1-ийн 7 төрийн санхүү зээл албан татвар мөнгөний бодлого улсын эдийн засаг нийгмийн хөгжлийн бодлого үндсэн чиглэлийг тодорхойлж хөгжлийн болон үндэсний аюулгүй байдлын бодлогод нийцүүлэн боловсруулсан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр улсын төсөв түүний гүйцэтгэлийн тайланд батлах хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна гэж тус тус заасан. Үндсэн хуулийн энэхүү өөрчлөлтөд холбогдох хууль тогтоомжийг нийцүүлэх хэрэгцээ шаардлагын улмаас 2020 оны 1-р сарын 9-ний өдөр улсын их хурлаас Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд хууль тогтоомжийг нийцүүлэх, түүнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай 1-2-р тогтоолыг баталж, хууль тогтоомжийг үндсэн хуульд хуулийн нэмэлт өөрчлөлт нийцүүлэн батлах хуваарийг хавсарлалтаар баталсан юм а. Тус хавсарлалтад хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлэхийг үүрэг болгосон. Түүнчлэн Монгол улсын их хурлаас 2015 оны 11-р сарын 26-ны өдөр хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийг баталсан хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичгийг боловсруулах, төлөвлөлн хэрэгжүүлэх, хяналт шинжилгээ үнэлгээ хийх үе шат, баримтлах зарчим, оролцогч талуудын эрх үүрэг, хариуцлагыг тодорхойлох, хөгжлийн бодлого төлөвлөлтийн нэгдсэн тогтолцоог бий болгох эрхцүүлэн орчныг бүрдүүлэхийг зорьсон анхны алхам болсон юм а. Гэвч 15 онд баталсан энэхүү хуулийн хэрэгжилтэнд хийсэн дүн шинжилгээ болон холбогдох бусад судалгаагаар хөгжлийн бодлого төлөвлөлт нэгдмэл зогц харилцан уялдаатай байх нөхцөл бүрдээгүй. Хөгжлийн бодлого төлөвлөлтийг хэрэгжүүлэх үүрэг бүхий институцийн тогтолцоог улс, аймаг, нийслэл, хот, сум дүүргийн төвшөнд оновчтой тогтоож өгөөгүй. Байгууллага хоорондын харилцан хамаарал уялдаа холбоог тодорхой тусгаагүй. Хөгжлийн бодлого төлөвлөлтөх төр хувийн эвчлэлийн түншлэлийн харилцааг зохицуулаагүй. Урт хугацааны хөгжлийн бодлогыг дунд болон богино хугацаанд төлөвлөх, хэрэгжүүлэх, хянах, үр дүнг тооцох зэрэг харилцааг зохицуулалгүй орхигдуулсан нь тус тус тогтоогдсон тул улсын хурлын 2015 онд баталсан хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийг үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт нийцүүлэх болон зохицуулалтгүй орхигдсан асуудлуудыг нэмж зохицуулах хэрэгцээ шаардлага үүссэн байна. Хуулийн төслүүдийн үзэл баримтлыг хэлэлцэх хэсгийг төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 4-р сарын 14-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцсэн бөгөөд улсын хурлын гишүүн дээд доктогсрын засгийн газрын үйл ажиллагааны болон засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн цаглуур шинээр байгуулагдах үндэсний хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал эргэлсэн төрийн захиргааны төв байгуулга нь санхүү төсвийн асуудал эргэлсэн төрийн захиргааны төв байгуулгатай хэрхэн хамтран ажиллах талаар улсын хурлын гишүүн Ин Цэрэнбат санхүүжилтийн асуудлыг тодорхой зохицуулсан зохицуулт хуулийн төсөл туссан хэсэг талаар улсын хурлын гишүүн Дээл Үндэ Жанцан хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичгүүдийн хоорондын харилцан уялдаа залгам чанар хуулийн төслийг хилэлцүүлэхэд бэлдэх ажлын хэсэгт бусад байнгын хорооны гишүүдийн төлөөллийг оролцуулах асуудлаар улсын хурлын гишүүн Жэ Батсанд нь дунд хугацааны хөгжлийн төлөвлөлтийн баримт бичгийн цаглуурыг 4 жил гэж тогтоох эрх баригч нам батлагдсан гарсан хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичгийн нийцүүлэн үйл ажиллагаагаа явуулдаг байх талаар улсын хурлын гишүүн энэ амар заяа төр хувийн хэвшлийн түншлэлийг зохистойгоор хангахаас гадна төр хувийн хэвшлийн ихтэй сургууль хэмээх гурвалсан түншлэлийг бий болгох
мөн хариуцлагын зохицуултыг илүү тодорхой болгох асуудлаар улсын хурлын гишүүн им инх бол улс төрийн намыг хөгжлийн бодлого төвлөлтөнд оролцогч болгох түүнчлэн хөгжлийн бодлого төвлөлтийн баримт бичгийг батлахдаа тэднээс санал авч байна. Мөн хөгжлийн бодлого төвлөлтийн баримт бичгийг батлах босхийг өндөрсөх талаар тус тус асуулт асууж санал хэлсэн болно. Хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэхийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн алдах дэмжлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хэлэлцсэн хэсэг талаар асуудлаарах төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.